Мэдээ үргэлжилж байна. За нийслэлийн эрүүл мэндийн газрын даргын үүргийг хавсран гүйцэтгэгч байсан сайн хүн тамга тоон гарын үсгийн авч цугцнаас ажилтнууд нь цалингаа авч чадахгүй төрчээ. За сайн хүүг хуулийн байгууллагаас шалгаж хэрэг бүртгэлийн хэрэг нээсэн бол нийслэлийн эрүүл мэндийн газар тамгаа шинээр хилэж өнөөдрөөс үйл ажиллагаа хэвийн болж байгаа гэх мэдээлэл өглөө. За нийслэлийн эрүүл мэндийн газар 2025 он гарснаас хойш 4 шинэ даргын нүүр үзэж байна. Тодорхойлбол тус газрын дарга эрхэм болгон өнгөрсөн 2 дугаар сард өөрийн хүсэлтээр ажиллаа өгчээ. За үүний дараа Бат Ирээдүг гэх залуу 5 сар ажилласны дараагаар өмнө нь нийслэлийн эрүүл мэндийн газрын даргаар ажиллаж байсан Бямт орчиг томилжээ. Гэвч Бямт орч нь сонгон шалгаруулалтгүй томилогдсон тул шалгалт өгөх хүртэлх хугацаанд хэлтсийн дарга сайн хүүд ажлаа хавсран гүйцэтгүүлэхээр өгсөн байна. Гэтэл 3 оны хугацаанд хэлтсийн дарга Бат Цойжийг хавсран гүйцэтгэгчээр томилох нийслэлийн засаг даргын захирамж гарсан ч сайн хүн Бат Цойжигаа ажлаас халж тамга тоон гар үсгийг авцгцснаар энэ бүхний эхлэл тавигдсан байна.